Мэдээллийн мэдээллийн дагуу цагдаагийн газар шуурхай ажилласны үндсэн дээр өчигдөр шинэ нууцаар хуурамт бичлэг эвлүүлэг хийж нэр дэвшигчдийг шантаачилдаг, сошиал сувгуудаар цацаж нэр хүндэт нь халддаг том үйлдлийг илрүүлсэн байна. Одоогийн байдлаар сонгон хайрхан дүүргийн цагдаа хилц 10 дугаар хороолод байрладаг нэгэн бичлэгийн студиг битүүмжлэн шалгаж байна. За энэ шалгалтын үеэр улсын хурлын сонгуулийн 72 дугаар тойрогт арчсан намаас нэр дэвшин өрсөлдөж байгаа. Улсын хурлын гишүүн Эрдэнчимгийн эсрэг хуурамт бичлэг эвлүүлж байсан нь тодорхой болсон талаар их сурулж мэдээлж байна. Энэ удаад түүний эсрэг дайралт илүү ноцтой болгож секс бичлэг зохиомжилж байсан нь илэрчээ. За үүнийг сонгуулийн сурталчилгаа хаахаас өмнө олон нийтэд цацгаар бэлдэж байсан бололтой юм а. За уг хуурамт бичлэгийг хийхин тулд гадаадаас өндөр хэмжээнд бэлтгэгдсэн 5 график дизайнерыг хүлсэлэн авчирсан байх магадлалтай байгаа юм. Сонгуул эхэлснээс хойш хар PR хамгийн хүчтэй цохилтуудыг амсж байгаа нэр дэвшигч Эрдэнчимэгт эмэгтэй хүнийхэн хувь секс бичлэг бэлдснээс гадна монголчуудад хамгийн хүчтэй нөлөөлдөг хятадын Ирлиз гэсэн дараагийн цохиолооч гаргасан байжээ. Зөвхөн бичлэг тараахаас гадна бичлэгийг онлайнаар байршуулсны дараа сошиал сувгуудаар шеэр хийж олон нийтэд хүргэх зорилготой 500 хүнтэй баг бэлтгэгдсэн байсан гэсэн мэдээлэлч мөн байгаа юм а. За энэ хэрэг тогтоод бол улсын хурлын гишүүний нэр хүндэд халдсан, гүтгэлэг хийсэн, садар самууныг суртаж хэлсэн, занал хийсэн гэсэн үндэслэлээр эрүүгийн өндөр хэмжээний хариуцлага хүлээлгэх юм а. За Эрдэнчим гишүүний эсрэг зохион байгуулалтаа маш их хэмжээний хар мэдээлэл, маш өндөр зохион байгуулалтаар цацагдсан мөн бэлтгэгдэж байгаа нь 5 толгон нууц гэрээтэй холбоотой байх гэсэн таамаглал олон нийтийн дунд хэдийн тархжээ.